Мега төслүүдтэй холбоотой зарилтуудыг мөрийн хөтөлбөртөө оруулсан байна. Монгол Ардын нам өчгтөр баг хурлаа цахим хэлбэрээр зохион байгуулж мөрийн хөтөлбөрөө баталсан. 4-р сарын 25-ны дотор улс төрийн нам эвсэл сонгуульд оролцох хэсгээ илэрхийлнэ. COVID-19 халдварын улмаас дахин баг хурл хийгээд байх шаардлагагүй гэж үзэж байгаа. Мөрийн хөтөлбөр мөрөөдлийн жагсаалт биш байх ёстой. Харамсалтай нь өнөөдрийн хүртэл мөрийн хөтөлбөрт ач холбогдол өгөхгүйгээр нэр дэвшигч болон сонгуулийн кампанд ажилд ач холбогдол өгөөд хэрэгждэггүй мөрийн хөтөлбөртэй засгийн газрууд явж ирсэн нь 30 жилийн сургамж гэдгийг засгийн газрын хэрэгжлэх газрын дарга Оюу Эрдэнэ илэрхийлж байлаа. Дээрх асуудлыг тассан зогсоохын тулд өнгөрсөн 1 жилийн хугацаанд Алсын хараа 2050 урт хугацааны хөтөлбөрийг боловсруулсан юм. Бид Монгол улсын 30 жилийг одоо бүхэлдэн дүгнэж, ирээдүйн 30 жилийг бүхэлдэн төсөөлж, мөрийн хөтөлбөр гэдэг бол зөвхөн мөрөөдлийн жагсаалт биш. Энэ бол тооцоо судалгаатай хэрэгжүүлэх, хэмжигдүүлэх тодорхой хугацаатай юм байхгүй бол болохгүй нэ гэдэг ийм нөхцөл байдлаар үндэслэн. За нөгөөтэйгөр одоо дэлхийд даяар тархаж байгаа бас энэ коронавирусын давхцгүй хүчин зүйл эдийн засгийг хэрхэн нөлөөлөх вэ? За эх жилүүдэд төлөгдөх одоо өмнөх цаг хугацааны бас өрүүд байна. За энийг бид нэр төлсөөр байгаа. За дараагийн 4 жил ч гэсэн өрийн дарамттай байхаар байгаа Чингис Самура Мазала бондуудын өр 1.2 тэрбум Америк долларын өрийг төлөхөөр байж байгаа. Тэр энэ бүх зүйл дээр үндэслэж илүү тийм одоо бодиттой хөтөлбөр байх энэ зүйлийг хийж байгаа. Монгол Ардын намын энэ удаагийн мөрийн хөтөлбөр дундаж орлоготой иргэдийг дэмжихэд чиглэж байгаа. Банкны зээлийн хөвөг бууруулах реформ, орон сууцчлуулах хөтөлбөр багтсан. Орон сууцыг тасралтгүй барьсаар байгаа хэдий ч орон сууцны үн зорилтод бүлэг худалдан авах боломжтой төвшөнд очихгүй байгаа. Тийм учраас Сингапурын хөрөнгөлтийн нэгдсэн тогтолцоог нэвтрүүлэх асуудлыг Монгол Ардын нам мөрийн хөтөлбөртөө тусгажээ. Одоо нийгмийн тал руу дундаж орлоготой иргэдэд дэмжих байдлаар эдийн засаг хэрхэн одоо өрх бүр рүү очих хөтөмжтэй байх вэ гэдэг энэ асуудал дээр энэ удаагийн мөрийн хөтөлбөр бол зөвхөлж байгаагаараа ихээхэн одоо ач холбогдолтой гэж үзэж байна. Ер нь дэлхийн нийтээр одоо ардчлалын тулгуур индексүүд 18 оноос хойш унаж байгаа. Энэ бол орлогын тэгш бас байдал. Тийм учраас энэ тэгш бас байдлыг бидний хувьд яаж багасгах вэ гэдэг дээр нийгмийн ардчлалын зүүн төвийн үзэл баримталтай Монгол Ардын намын хувьд бол анхаарал хандуулж ажилласаар ирсэн. А цаашдаа энэ дээр бол илүү юу гэхээс илүүтэйгээр яг яаж их аргачлал тал дээр нэлээдгүй анхаарна. Иргэдийн орлогыг нэмэгдүүлэхийн тулд мега төслүүдтэй холбоотой зорилтууд мөрийн хөтөлбөрт нь багтжээ. Төмөр замын төслүүдийг хэрэгжүүлнэ, нүүрс болон зэсээ нэмэн үртэг шингэсэн бүтээгдэхүүн болгож экспортлож хоёр гарцтай болох зорилтуудыг Монгол Ардын нам мөрийн хөтөлбөртөө багтаасан байна. Мөрийн хөтөлбөрийн төсөл үндэсний аудитын газраас батлагдмагц орон даяар танилцуулах ажлаа эхлэнэ. Ардчлалын нам